За сайн уу. Өнөөдрийнхөө mobile sales хичээлээ хэлцгээе. За тэгэхээр хэрхэн компьютер дээрээ ажилладаг Microsoft Dynamics 365 Business Central гэсэн системийн гар утсан дээрээ ажиллаж хэрхэн sales order үүсгэж постлох талаар нь хичээлэр энэ хэсэг видеогаар үзүүлнэ гэсэн үг. Тэгэхээр та бүхэн Play Store-оос системээ татаж авцуулахаар энэ дэлгэцнээр харагдж байгаа шиг ийм цэнхэр юм дэш өгсөн шугамтай юм icon байх болно. За энэ icon дээрээ дараа системээ. Тэр би энэ видеог Betater компанидэр хийж байгааг анхаараарай. За энэ гарч ирж байгаа self service гэсэн энэ маань role center болгон дээр гарч ирдэг. Энэ өөрөөр хэлбэл хүний нүдтэй хамааралтай функцүүдтэй ажиллахад хэрэгтэй. Өдөр алганы цагийн машинаас татсан гурван шүлсэн нүрээ танилсан цагаар шалгах за мөн чөлөө өвчтөө чөлөөтэй хүсэлтээ системээр илэрхийлэх зэрэгтэй системээр хүсэлтээ эдгээр функцүүдийг ашиглана гэсэн үг. За тэгээд энэ доор байгаа 3 зураас дээр дарахлаар эдгээр функцүүд гарч ирнэ. Тэгэхээр sales person маань хамгийн эхлээд кастомертай уулзаад тухайн хэрэг customer манай систем дээр бүртгэлтэйгээ мэдж байгаа тохиолдолд шууд sales order үүсгэж явуучих болно. А бүртгэлтэй хэсгээ мэдэхгүй бол энэ customer гэдэг рүү ороод за ингэснээр энэ манай систем дээр бүртгэлтэй байгаа бүх customer list гарч ирнэ. За энэ search дээр та хэрэг customer-ийнхаа нэрээр нь ч юм уу дугаараар нь ч юм уу хайж болно. За тэгээд хэрэв хайгаад гарч ирэхгүй байвал энэ датлын нэмэх гэсэн товчин дээр дараад шинэ customer card үүсгэн гэсэн үг. За англиэр та бүхэн тэмдэглээд ашиглах уу гэж юм тиймээ. Тэгэхээр customer card үүсгэхэд санхүүтэй хамааралтай зарим нэгэн тохиргоо тохиргоонуудыг сонгох шаардлагатай байдаг. Тэгэхээр тэдгээр тохиргоонуудыг тохируулаад сонгочихсон тэмдэглээд бэлдсэн байгаа. Тэгэхээр тэмдэглээд ашиглая. Yes гэж дараад За yes гэж дараад энэ customer template гэсэн дээр дарснаар та бүхэн template ашиглаад customer card нэгж хийна гэсэн үг. За дугаарлалтыг бол систем автоматар энэ дугаарлалтыг авч байгаа. За энэ улаан оддоонуудыг заавал бүгэлнө гэсэн үг. Тухайн үсгэж байгаа айлынхаа customer-ийнхаа нэрийг тийм ээ. За энэ дээр тест учраас би test campaign гэчи. За тест кампан за монголоор нь бас оруулж болно тий нэрээ хэрэв та хаяг эдрийн хаягийг мэдж байгаа тохиолдолд бас оруулаад өгөөрэй. За тэгээд энэ контакт гэдэг маань ямар очих тавь гэхэлэр магадгүй яг тухайн компани та тэнтэй одоо харилцаж байгаа хүн маань хэн гэдэг хүн бэ гэдгийг энэ дээр оруулж өгөх боломжтой байгаа. За, ажиллана. Заавчлаараа би нэг гар утсаа компьютер руу холбоцсон байсан. Холбож байгаа маань. За тасарчих шиг боллоо. За үргэлжлүүлээд явъя. За тэгэхээр за түрүүнийхээс яв. Тэгэхээр энэ компани хэн гэдэг хүнтэй холбогдож энэ сэлсийг хийж байгаа вэ гэдгийг оруулаад өгвөл их зүгээр. За тэгэхээр мөн шинээр нэмэн тээ. За шинээр нэмэхтэй. За дугаарлалтыг бол бас мөн систем өөрөө аваад өгнө. За яг энэ тест гэдэг компани хэн гэдэг хүн бэ те? За жишээлбэл гэрэл гэдэг хүн. Энэ маань person те. Энэ тест гэдэг компани. За тэгээд хаяг нь бол хаяг нь бас оруулаад өгөөрэй. За тэгээд гар утсыг нь оруулаад өгье те. За
Тэгэд хэрв та мэйл хаягийг мэдчихэж байгаа л тий. Энэ оруулаад өгөөрэй. За тэгээд language god birthday гэд энэ филдүүдээс мэдэх боломжтой бүх бүх утгуудаа оруулаад өгвөл маш зүгээр байдаг. За тэгэхээр одоо энэ дэлгэцэндээ харагдж байгаачлан тест гэдэг компанидаар гэрэл гэдэг хүнийг та сайн үзсэн байна. За гэрэл гэдгээ сонгочихъя. За тэгэхээр энэ тест гэдэг компаниас гэрэл гэдэг хүнтэй холбогдож жишээлбэл энэ бараг зарах гэж байгаа гэсэн үг. За ингээд customer карта гэд нийтлээ. За customer карта нийцэн. Одоо бүгдээрээ тухайн customer дээрээ sales order үсгий. Тэгэхээр энэ sales order гэдгээс ороод за энэ open order уу гэдэг тийм ээ. За эндээс шинээр үсгтэй нэмэх шинээр үсгэх юм гэдэг нь ерөөхдөө нэмэх тэмдгээр байгаа. За нэмэх дарснаа шинэ sales order үсгэн. За customer name ээ. За show mode чи тийм ээ. Customer хин гэдэг customer зарах гэж байгаа вэ гэхлээр бүгдээ одоо сайн үсгсэн test company гэдэг айл сонгоё. За test company гэрэл гэдэг энэ байна те сайн үсгсэн айлаа сонглоо. За тэгээд deal type, ordering price type. За энэ нөгөө үйлчлэр address гэдэг нь сая бүгдээрээ customer card дээрээ хаягийн мэдээллийг оруулаад учраас хаасан гарч ирж байна. Тэгэхээр айл болгох та тавхан боломжоор хаягийн мэдээлэл оруулаад өгөх хэрэгтэй. За үгүй бол энэ мэдээллүүдийг хэрэв тухайн харилцагч маань яаралтай бараагаа авахгүйд хүлээж байгаа тохиолдолд энийгээ товч ерхий байдлаар оруулаад дараа нь админ дээр ирээд мэдээлэл гүйцээлэг нэ гэсэн үг. За тэгэхээр ерөнхийдөө талгаа хэсэг дээрээ customer card-наас мэдээлэлээ татсаж байгаа. Requested delivery date, promised delivery date, за энэ external document number, reference гэсэн энэ хоёр хэсэг бол ерөнхийдөө бид нар ашиглах боломжтой энэ field байгаа. Тэгэхээр энэ field-ын дээрээ department-тэй ярьж байгаа. Ямар утга бичиж яах вэ? Тэрний эргээд invoice дээр яаж гарч явах вэ гэдгийг хоорондоо тохирох хэрэгтэй. За энэ sales person code бол ерөнхийдөө анх нэвтэрч тухайн борлуулагчийн нэвтэрч орж байгаа код нь энэ дээр автоматар автдаг байгаа. За sales person-ийн код дижиталга би beverage cashier сонгочих. За тэгээ хэрвээ ямар нэгэн компанид ажлын хүрээнд тий урамшуул зарласан байх юм бол холбогдоод авч байгаа бол энд компанид ажлынхаа дугаарыг энэ 3 цагийн дараа сонгож өгөх боломжтой. Ингэснээр эргээд тухайн компанид ажиллах амжилт урамшууллын урамшууллаар манай хичнээн хэмжээний sales борлуулалт хийвэ гэдгээ энэ нүдэн дээр сонгож өгснөөр дараа нь эргээд анализ хийх боломжтой. За мөн opportunity байх юм бол холбож өгөх боломжтой. За responsibility center-ийг автоматар бүглэх чинь хэрвээ энэ айл маань манайдаа гэрээтэй айл байх юм бол гэрээгийн заавал бас энэ дээр сонгож өгнө. За work description гэсэн бас department-тайгаа дотроо ярилцаад ямар байдлаар энэ field-ийг ашиглаж болох вэ гэдгийг тохирох боломжтой. За энэ дараагийн lines гэсэн хэсэг манай бараагаа оруулах хэсэг байгаа. За show as list гэсэн дээр дарснаар за одоогийн байдлаар ямар нэгэн бараа байхгүй нэ. За бараа оруулъя. За нэмэх гэдэг товчроо дарлаа. За type гэдэг дээр item бараа оруулах гэж байгаа тий. За бараагаа сонгоё. Та бүхэн анзаарч байгаа л яг энэ барааных нь хойно нь бол үлдэгдлийнх нь хэмжээ байгаа тий. Манай компани байгаа. За тэгэхээр бүгдээрээ жишээ олгоод ямар нэгэн үлдэгдэлтэй бараа хэрэг үлдэгдэхгүй бол мэдээ систем зархыг зөвшөөрөхгүй тий. За энэ бараа За тэгэхээр нэг үлдэгдэлтэй бараа сонглоо тийм Claim Range Original гэдэг. За тэгээд бараагаа сонгоод яг аль location дээрээс энэ бараагаа зарах гэж байгаа вэ? Хэрвээ та van seller байх юм бол өөрийнхөө location-ыг сонгоно тий. Тэгэхээр яг тухайн location дээр маань энэ бараа маань заавал үлдэгдэлтэй байснаар систем бол
зардаг байгаа. За тэгэхээр энэ бараага маань ямар локейшн дээр одоогийн байдлаар зүгээр энэ тестэн дээр байгаа вэ гэхлээр за энэ Beverage Inc гэсэн локейшн дээр байгаа. За хитэн ширхгийг зарах гэж байгаа вэ? Жишээлгээд нэг ширхгийг зарах гэж байгаа гэж оруулъя. Тэгэхээр систем дээр автоматар үнэн гараад ирж байгаа тийм. За ингээд бараатай хамааралтай мэдээлэлээ оруулчлаа. За жишээ айдалаар бол ингээд ганцхан бараа зарах гэж байгаа гэж үзье. Тэгэхээр 251,200 төгрөний бараа зарах гэж байгаа. За тэгээд customer card-наас санхүүтэй хамааралтай бүх тохиргоонууд авсан. За e баримт дээр маань уучлаарай. Бүгдээрээ юу асан биш үү? Customer card-ын дээр хамгийн чухал болох нөт төлөгчийнхаа дугаарыг оруулж өгөөгүй байна. За тухайн customer card руугаа эргээд оръё. Эргээд очие. Test campaign гэсэн тийм. За test campaign руугаа ороод тест компани руу ороод за edit нөө төлөгч байгаа дугаар хамгийн чухал зүйл оруулаагүй. За тэгээд ингэ явж идэл энэ voter registration number буюу энэнийг оруулж өгснөөрөө тухайн айлдаа нүүд хэвлэж өгөх боломжтойгаа гарч байгаа invoice-ын дээр маань e баримт маань хэвлэгдэн тийм. За тэгэхээр энэ дээр яг нөт төлөгчөө хэрэглэж байгаа асуугаад зөв оруулж өгөх шаардлагатай. За юуасан тохиолдолд компани ахиж дуудах хэрэгтэй байгаа. За ингээд нөт төлөгчийнхөө дугаарыг оруулж өгснөөр e баримт маань эндээ энэ нөт төлөгчийнхөө дугаараар invoice-н дээр хэвлэнэ гэсэн үг. За ингээд энэ айлд энэ бараагаа зарахад бэлэн боллоо. Энэ 3 цаг дээрээ дараад. Release хийх буюу одоо энэ ордерыг би постлахад бэлэн гэсэн үг. За release хийгээд тэгээд постлно гэсэн үг. Пост. За энэ маань юм 3 төрөл байгаа. Хэрэв та өөр дээрээсээ хасалт хийх тохиолдолд бол эхлээд shipless дараа нь invoice-лн энэ жишээн дээр болохоор энэ location дээрээс ямар нэгэн агуулгын шилжил хөдөлгөөний тусад нь постлох тохиргоогүй учраас энэ shipping invoice-ийг нь дарчих. За тэгээд энэ анхааруулах мессеж маань постлогдсны дараа энэ ордер маань SITTT7 гэсэн posted invoice болно шүү гэж байна. За тэгээд posted invoice-о харах уу гэж байна. За yes. Дарснаар за ордер маань постлогдсон энэ SITTT7 гэсэн дугаартай ордерор тест компани гэрэл гэдэг хүнд 12 сарын 23-ны өдөр за манай ордерын маань дугаар энэ байна тийм эмо 1032 гэсэн ордерын дагуу нэг Glimmerange-ийн 251,200-ийн борлуулалт хийгдсэн гэсэн. Тэгэхээр энэ нэг ингээ постлоход таны принтерийн машинаас invoice болон e-баримт маань хэвлэгдэх хэрэгтэй байгаа. За тийм асуулт хариулах зүйл байвал манай IT департаментд холбогдорой. Баярлалаа.